Эрхэм хүндэт ханд найзуудаа, та бүхэндээ цагаан сар буюу бэлгийн тоолонд шинэ жилийн баярын мэнд хүргэе. Ойрын дулаан наашилж, баярхан дэлхийн сэргэх хаврын эхэн сард хүмүүний сэтгэл санааг баясгаж, ивээл найдварыг бэлэглэх энэхүү баяр нь монголчуудын хувьд ихэд онцгой билээ. Цагаан сар нь айл гэр бүрт халуун дулаан амьсгал, баяр баясгалан авчирч, Монгол түмний эрх мэдлийг илэрхийлж, өвөг дээдсээсээ уламжлан авсан өвөрмөц соёл заншлын урд мөнхийг тодотгож өгдөг гэр бүлийн сайхан баяр билээ. Монгол улсын иргэн бүр энэхүү үндэсний их баяраар гэр бүл, найз нөхөд, төрөл төрөгсөдтэйгөө хамт өнгөрүүлэхийг тэсэн ядан хүлээж байгаа гэдэгт итгэлтэй байна. Хар усан тулаан бүтэн жилийн турш эерэг нөлөө үзүүлж, бидний ойр дотно Монголын ард түмэнд тогтвортой байдал, хөгжил цэцэглэл, сайн сайхан бүхнийг авчирч, айл өр бүр аз жаргал, энх амгалан, аз хийморь дүүрэн байх болтугай. Хотол олноороо сар шинэдээ сайхан шинэлээрэй.